Улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хорооноос байгуулагдсан эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагаатай танилцах үүрэг бүхий ажлын хэсэг өнөөдөр нийслэлийн эрүүл мэндийн газарт ажиллалаа. Байнгын хорооноос эрүүл мэндийн санхүүжилт дагсан шинчиллийг хэрэгжүүлэхэд саад тодгор хаана гарч байгааг тодорхойлох үүднээс 400 гаруй оролцогчтой хэлэлцүүлэхийг зохион байгуулсан байна. Өнөөдрийн уулзалтад өрхийн эрүүл мэндийн төвийн эмч, удирдлага, төлөөллүүд цахимаар оролцож, нийгмийн бодлогын байнгын хорооны дарга нарт хуулийн хэрэгжилт газар дээрээ хэрхэн хэрэгжиж байгааг танилцуулжээ. Эрүүл мэндийн даатгалын сангийн тухай хууль болон бусад хуулиар улсын хурал эмэлгүүдийг гүйцэтгэлээр нь санхүүжүүлэх эрхийг нь олгосон. Өөрөөр хэлэх юм бол сайн ажилласан эмэлэг, сайн эмчтэй хідэн төгрөгийн цалин өгөх асуудлаа өөрсдөө шийдэх шийдлийг нь гарт нь өгсөн гэсэн үг юм. Гэтэл амьдрал дээр хэрэгжихгүй байгаа олон шалтгааныг эрүүл мэндийн байгууллагын ярьсан байна. Одоо эрүүл мэндийн даатгалын газраас ч гэдэг юм уу, эсвэл эрүүл мэндийн яамнаас тухайн эмэлгүүдийг, тэр бүх шатлын эмэлгүүд, дүүргийн нэгдсэн эмэлэг, Сум аймгийн эмэлгүүдийг одоо өөрийн багтсан төсөвтөл гүйцэтгэлээ гаргаж өг гэдэг шаардлага жишээ тавьсан байх жишээд байгаа да. Гэтэл энэ маань өөрөө буруу байхгүй. Яагадгүй тэд нар хичнээн хүн эмчилүүлж тэнд одоо үйлчлүүлж байна. Тэр бол эмэлгийн чанар сайн байна, тэнд эмч сайн байна. Тэм учраас тэрүүнгээр нь гүйцэтгэл нь орох ёстой байтал тодорхой төсөв өгч тэр төсвийнхээ хүрээнд гүйцэтгэлээ оруулж ир гэдэг асуудал маш их байна. Тэгэхээр нөгөө цалин хөлсийг хоёр дахин нэмэх асуудал дээр асуудал тулгарч байна гэдэг нь сая л харагдаж байна. Тэм учраас ажлын хэсэг газар дээр нь одоо бүх шатлын эмэлгүүдтэй очиулзаад энэний учир шалтгаан хаана байна? Эсвэл бид нар эрүүл мэндийн даатгалын газарт тэр төсөв хөрөнгийн суулгаж өгсөн маань энэ буруу замаар яваад байна уу? Эсвэл бас асуудал байна уу? Дүрм журмд өөрчлөлт оруулах уу гэдэг асуудал яригдана. Аль аль талдаар нэлээд асуудал байна гэж харж байгаа. Тухайлбал хэм бол одоо гүйцэтгэлээр санхүүжж байгаа нөхцөл байдалд ажиллаад богино хугацаа өнгөрсөн ч гэсэн бас бэрхшээлүүд нэлээд гарч ирсэн байна. Дээрээс нь ковид сар тахлын одоо хүчлийн үед үндсэн үйл ажиллагаанаас илүүтэйгээр тухайн өвчлөл рүү хандсан одоо зохион байгуулалтын ажил хийснээр санхүүжилтийн асуудал нэлээд хүндрэлтэй болсон. За мөн дээрэс нь одоо баг анх төчтний эмнэлгүүд дээр төдийлөн санхүүжилт авч чадахгүй байгаа, эмнэлгийн үйл ажиллагаа үндсэн үйл ажиллагаа зохион байгуулалт орж чадахгүй байгаа талаар мэдээлүүд авсан. Тэгэхээр яг газар дээр бид хүн осооч үзэж, за эрүүл мэндийн байгууллагын бас ажилтан албан хаагчтай уулзаж ярилцаж бүхэл зүйлийг талаас нь нэлээд судалж энэ шийдлийг гаргана гэж бодож байгаа. Нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа, эрүүл мэндийн байгууллагуудын төсөв, төсвийн хүрэлцээ, дүүргүүдийн эрүүл мэндийн төв, өрхийн эрүүл мэндийн төвүүдийн бүтцийг оновчтой болгох, өрхийн эрүүл мэндийн төвд нэг иргэнээр тооцож олгодог санхүүжилтийн тариф хүрэлцээтэй эсэх, цар тахлын үед цахим технологиг нэвтрүүлэх, амжилттай ашиглах, эрүүл мэндийн хамгаалагч чиглэлээр иргэдийг соён гэгээрүүлэх зэрэг олон асуудлын талаар ажлын хэсгийн гишүүд, оролцогчид санал солилцлоо.